цаана үзэгчдээ та бүхний хоорондоо хамгаалан айлтгая. Цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийн шууд нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлэгт бид улсын онцгой комиссаас гаргаж байгаа шийдвэрүүдтэй холбоотой одоо зочноо урьсан боловч одоо эцсийн шийдвэрүүд бас хараахан гараагүй байгаа учраас ер нь бол Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, радио, сайтаараа одоо мэдээллийг тухай бүрд нь шуурхай дамжуулан хүргэх болно. Өнөөдрийнхөө хайрын зочны хаамарт бид улсын хурлын гишүүн Ачааг урж ирүүлсэн. Танд орой мэнд хүргэе. Яа баярлаа. За баярлаа. За тэгэхээр ер нь бол яг одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Цаг үеийн одоо энэ хөлөөрийн асуудал ямар байгаа юм бол гээд одоо өнөөдрийнхөө нэвтрүүлэгт бид бас ер нь онцгой комиссаас бас хүн оруулъя гэж хэлсэн. Тэгээд шийдвэрүүд харах эцлэгдэг байна тийм ээ. Тэр ч утгаараа бас яг таныг их уралт ороод одоо ингээд 6 сар гаруй хууль тогтоо хаагуулгад ажиллаа. Ачаа гишүүнийг бас өцгч олонтойгоо уулзуулъя ингээд манай шууд нэвтрүүлэгт бас ирсэнд баярлалаа. Мэдээж хууль тогтоо хаалт анхудаа ороод ажилласан өөрөө хуульч хүн тийм ээ. Тэгэхээр энэ байгууллагад ороод ажиллахад бол олон хуулиуд дээр ингээд бас ажилласан бах. Яг таны санаачилж батлуулсан хууль өнөөдөр юу вэ? За тэлгүү зөвлөгч та бүхэндээ энэ орооны үдшийн мэндийг дамжуулъя. Цаг үе үзэл бодол энэ нэвтрүүлэгт надыг урьж оролцуулсан үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээлч та бүхэнд үн талархал илэрхийлье. Монгол улсын их хурлын 2020 оны сонгуульд улсын хурлын 16 дугаар тойрогт өршөлдөж улсын хурлын гишүүнээр сонгогдож Монголын парламентод хууль тогтоох байгууллагад үндсэн хуулинд тангар гөрөгж эхснээс хойш одоо 6 сарын хугацааг үдлээ. Энэ хугацаанд Монголын хууль тогтоох байгууллага олон одоо хуулийг баталсан. За миний хувьд одоо шинэ гишүүн, цөөнхийн гишүүн гэдэг утгаараа бас олон зүйлд итүү санаачилгад оролцсон. Монгол улсын их хурлын гишүүнийхээ бүрэн эрхийн хүрээнд коронавирусын цар тахлын үед халдвар авсан төрийн албаа хаагч буюу эмч, гайл, мэрэгжлийн хяналт, хилийн цэрэг, батлан хамгаалах салбарын хүмүүс коронавирусын халдвар авсан нөхцөлд нэг удаагийн мөнгөн тусламж олох тухай хуулийн төслийг өргөн барьж сай батлуулсан. Энэ хууль батлагдсанаар Монголын төрийн тусгай үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчтай үүрэг биелүүлснийхаа төлөө бас үүрэг хүлээж тэр хүмүүст одоо халамж анхаарлаа хандуулах боломжийг бүрдүүлж тэр төрийн үүргийг биелүүлж байгаа тэр төрийн алба хаагчид ч гэсэн Монгол төрийнхөө өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхэд Монголын төр бас харж үздэг. Монголын төр бас үүрэг хариуцлагатай оролцдог юм байна гэдэг ийм өтгөл үнэмшилтэй ажиллах ийм нөхцөл болцоог бүрдүүлсэн ийм хууль болсон. За баярлалаа. Тэгэхээр ер нь бол альба алба хаагчид ажилтан гэдэг бол тухайн байгууллагын тухайн нийгмийн одоо жинхэнэ одоо үнэт баялаг нь байдаг. Тэгэхээр мэдээж тэднийхээ одоо ажиллах эрч хүч, урам зориг, тэр одоо ар амьдралдаа санаа зовхгүйгээр одоо урт хашлаа сайн хийх эдэрт бол Монголын төр бол нэлээ анхаарч байгаа гэж бол би бас зөвхөн хувь иргэн үнийн хувьд бол боддгийн. Тэгэхээр бас ийм хууль батуулж тэр нь удаас ажил хэрэг болох гэж байгаад бол баяртай байна. За би бас нэг асуух гээд байгаа зүйл нь юу гэхээр Монгол улс бол ер нь олон хуультай да одоо 600 800 гэл ингээд бас их л олон тоо ярдны дагсан одоо олон бас дүрм журмууд байна тийм ээ. Тэр та яг одоо энэ хууль тогтоох байгууллагад ороод ингээд ажиллаад явж явах явцдаа яг нэг хөрсөн дээр буусан гэж ярьдаг да тий амьдрал дээр нэг хэрэгжихүйц хамгийн сайн болсон хууль тань тийм хууль гэвэл та юу хэлэх ямар хууль гэлэх үү? За Монгол улсын үндсэн хуулинд өөрчлөлт орсны дагуу олон хууль тогтоомжуудыг энэ парламент баталж байна. Түүний дотор өнөөдөр хамгийн хөрсөн дээр буусан Монголын ард түмэнд хэрэгтэй гэж байгаа хууль бол өнөөдөр тэр газрын тос боловсруулах тухай хууль байна. Энэ хууль батлагдсанаар монголчуудын хүсэн хүлээж байсан
тэр олон жил одоо эх орондоо бензин үйлдвэрлэж өөрийнхөө эх орны бензинээр одоо ард иргэдэд хангах ийм боломжийг Монголын төр олгосон ийм хууль болсон гэж үзэж байгаа. Энэ хууль батлагдсанаар эх орны одоо үйлдвэр бий болж Монгол улс ч одоо нэг нөгөө ярихад 8-ч улс шүү дээ. Тийм учраас ийм боломж үрдсэн гэж үзэж байна. Та ягаад 8-ч улс гэж үзэж байна? Сонирхолтой сонсгох. Сонирхолтой юм бол байхгүй. Бид нарт бол өнөөдөр хамгийн одоо социализм үед хэдэн үйлдвэр байсан. Гэтэл бүх юмаа зардаг. Гэтэл дотооддоо үйлдвэрлэж байгаа юм өнөөдөр байхгүй байгаа нь харамсалтай байгаа. Гэтэл энэ хууль батлагдсанаар өнөөдөр Монголын одоо инженерүүд, Монголын одоо ажилчид, Монголын баялаг бүтээгчид өнөөдөр эх орныхаа байгалийн баялагийг үйлдвэрлэж хэмд үнээр бензин шатхуунаар ард иргэдэд хангах ийм бололцоо бүрдсэн гэж ойлгож байгаа. Яг нь таны бас яриатай би санал нийлж байна л да. Юуны харгуул одоо ноолуурын үйлдвэр, ар ширний үйлдвэр, ээрэмлийн үйлдвэр гэдэг хүртэл тийм ээ ингээд утаснаасаа хүртэл үйлдвэрлэдэг ийм л байлаа шүү дээ. Гутлаа өөртөө үйлдвэрлэдэг, савангаа хүртэл хийдэг юм байсан тийм ээ. Тэгэхээр одоо яг магадгүй тэр үеэ эргээд одоо энэ зах зээлийн нийгэмд яг тэр одоо байсан үйлдвэрлэлийг бий болгох нь бол бид нарт бол зайлшгүй хэрэгцээ шаардлага болоод байна л да. Тэгэхээр бол энэ үйлдвэрийг одоо бүтээн байгуулахад тэр гадны зээл тусламжаас гадна Монголын одоо үндэсний банк буюу хөгжлийн банкар дамжуулж хөрөнгө оруулалт хийж энэ Дорногов аймгийн Алтын Ширээ суманд одоо энэ үйлдвэрийг барина. Энэ бол одоо их чухал ач холбогдолтой юм хууль болсон гэж үзэж байгаа. Ингэснээр бол Монголда бол үйлдвэрийг болдог монголчууд өөрсдөө юмаа үйлдвэрлэж болдог монголчууд өөрсдөө хэрэгцээний зүйлийг байгалийн баялгаа өөрсдийн нутаг дэвсгэр дээр 100% боловсруулалт хийж өөрийнхөө хэрэгцээг хангах юм боломж үрцэл гэж үзэж байгаа. Баярлалаа. За тэгэхээр одоо яг хуульч хүнтэй ярьж байгаа тэр дундаа дээр нь хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа бас хуулийн нэлээм асуух гэдэг нь л да. Шүүхийн тухай хууль за шинчилсэн найруулга хийгдээд одоо энэ 3 сарын 1-ээс хэрэгжээд эхэлнэ. Тэгэхээр ер нь энэ шүүх байгууллага шүүх засаглал гэж ярьдаг энэ шудраг шүүхтэй байх тухай асуудал чинь энэ нийгэмд ер нь шудрагаар амьдарч болох юм уу? Шудраг юм гэж юм байгаа мó үгүй мó гэдэгт л хариулт өгдөг ийм л одоо салбар шүү дээ. Тэгэхээр яг энэ зарчимдаа нийцсэн хууль бол чадсан гэж та үздэггүй. Ер нь энэ шүүхийн тухай хуулийн шинжилсэн хариулгын талаар ямар санал бодлоо? За Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу шүүхийн тухай хуулийг сая улсын хурлд хэлэлцэж батллаа. Өнөөдөр шудраг шүүхээр шүүлгэх, шүүхийн хараат бус байдлыг бий болгох асуудал өнөөдөр Монголын нийгмийн тулгумдсан асуудлуудын нэг байсан. Энтэй бол санал нэг байна. За. Гэтэл болвол энэ хууль бол яг энэ үндсэн хуулийнхаа зарчимд нийцсэн үү? Нийцсэн үү? Өнөөдөр гэдэг энэ хуулийг батлахад улсын хурал яг үндсэн хуулийнхаа зарчмыг барьсан уу? Шудраг шүүхээр шүүлгэх тогтолцоо хараат бус шүүх байх асуудлыг шийдсэн гэдэг дээр би санал одоо нийлэхгүй олон асуудал байсан юм аа. Одооч байгаа. Одооч байгаа. Энэ дээр бол би улсын хурлын байнгын хороо нэгдсэн чуулган дээр хуульч хүнийхээ хувьд улсын хурлын гишүүнийхээ хувьд өөрийн байр сууриа илэрхийлж байсаа. Таны саналуудыг ер нь хэдэн хувийн тусгасан гэж үү? Бас саналуудыг бол тусгасан. Гэхдээ бол нэгэнт энэ улс төрийн шийдвэрээр явж байгаа гэдэг үндслээр зарим одоо саналуудыг тусгаагүй. Нэгэнт одоо олонх нь батлаж цөөнх нь үгээ хилдэг энэ зарчмаар батлсан учраас энэ хууль амьдралд нийцж гэнэ үү? Нийцгүй байна уу? Үнэхээр шудраг шүүх бий болсон байна уу? Шүүхийн хараат бус байдал бий болсон байна уу гэдэг асуудлыг цаг хугацаа харуулна гэж би бодож байгаа. Та нэг үгээр бол одоо шүүхийн энэ хуйланд орсон зүйл заалт зарим талаараа бол шудраг осыг тогтооход бол нийцгүй байх бахад одоо цаг хугацааны шалгуураар шалгарна л гэж хэлэхэд байна шүү дээ, тийм үү? Одоо бид нар энэ хонгил гээл зөндөө юм ярьлаа. Шүүх нэг хүний гарт байна гээл юм ярьлаа. Гэтэл ийм асуудал байсан уу гэдэгтэр байсан л гэж ойлгож байгаа. Энэ олон нийгмийн олон асуудлыг бол энэ ард иргэд улс төрийн намууд
иргэний нийгмийн байгууллагууд, улс төрчид болов өнөөдөр энэ шүүхийн тух асуудлаар олон байр суурьтай байна л даа. Сая та нэг үгэндээ хэлчлээ, энэ улс төрийн бас агуулга зорилго байгаа учраас одоо тэр зарчмаараа л явчихлаа гэж. Ер нь энэ хууль шүүх, дайлангүй энэ шүүх тогтоох байгууллагт тийм зарчим байж болох юм уу? Энийг хүлэн зөвшөөрөөд яг та одоо ингээд ийм л байгаа юм чи ингээд яваад иж болд юм уу? За, энийг бол олонкаас асуух зүг байхаа. Би бол энэ олонкийн байр байдлыг ажиглаад л ярьж байгаа. Тэгэл өөрийнхөө зөвхөн байр суурийг хамгаалж ирсэн шүү дээ. Аха. За, энэ хууланд шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгаа тийм. Тэгэхээр энд одоо юу гэдэг 10 хүний хуучин бол одоо ерөнхийлөгч томилдог байсан. А одоо бол энэ шинэ хуулиар бол нэг 5-ын ч юм уу их хурлаас томилдог байдал ингээд суугаад өгцөн байгаа юм санкц юм уу. Тэгэхээр энэ нь одоо магадгүй таны бас хэлээд байгаа нэг талаар энэ улс төрийн нөлөөлөлд ингээд орчиж байгаа асуудал мөн үү биш үү одоо хууль шүүхийн хувьд та энэ үгэж дүгнэж харж байна. За, энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хороо гэдэг энэ хоёр байгууллагыг үндсэн хуулийн бүтцийн байгууллага гэдэг байдлаар оруулж ирсэн юм аа. Гэтэл бол энэ өнөөдөр Монгол улс бол төрийн тогтолцооны хувьд 90 онд үндсэн хуулиа баталсан. Энэ дээр бол Германы буюу Ромын төрийн байгууламжийн үндсэн зарчмыг хэрэглэж төрийн байгууллага бол өөрийнхөө хөвд байгуулж ажиллах ийм зарчимдэр үндэслэж ирсэн. Өнөөдөр бол хууль тогтоох байгууллага, гүйцэтгэх эрх мэдэл, шүүх тогтоох байгууллага, ерөнхийлөгчийн институт гэдэг энэ дөрвөн байгууллага бол нэг нэгэндээ харилцан хяналттай байж байгаа. Энэ төрийн байгууламжийн үндсэн зарчим, төрийн одоо эрх мэдлийн хэрэгжих үндсэн зарчмууд хадгалагдах ийм одоо тэр Герман Ромын 7 үндсэн зарчим гэдэг чинь бий болж байгаа юм аа. Гэтэл бол өнөөдөр хууль тогтоох байгууллага өнөөдөр шүүх эрх мэдлийг өөрийнхөө хараанд авсан ийм одоо асуудал болсон гэсэн ийм үзэл бодолтой би энэ хуулийн хэлэлцүүлэгдэр ярьж ирсэн юм аа. Өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөлийн 10 гишүүнийг шүүгчид дотроос сонгоно. Хараа тус 5 гишүүнийг хууль тогтоох байгууллага буюу улсын хурал энийг томилох. Бүр ярвал улсын хурлын нэг гишүүн ахалж энэ шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хорооны гишүүдийг томилох асуудал бол хууль тогтоох байгууллага шүүх эрх мэдлийг өөрийнхөө хараанд авлаа. Тухайн ялсан намын улс төрийн шийдвэрээр одоо тухайн шүүх байгууллагын шүүгчид тэр төсөв санхүү нэг шүүх хараа тус байх хиндэж одоо нөлөөлөх байх энэ үндсэн хуулийн зарчим алдагдсан гэж ингэж би хуульчийн хувьд үздэг. Энэ байр суурьэч илэрхийлж байсаа. Тэгэхээр одоо шүүхийн тухай шинжилсэн энэ найруулга, энэ хууль одоо 3 сарын 1-ээс хэрэгжээ явна. Тэгээ одоо нөгөө нуухын авах гээд нүдийн сохлоо гэхчээр бүр нөгөө дордсон өмнөх хуулиасаа дордсон асуудал болчихж байгаа юм биш үү? Таны ярианаас тэгж ойлгочлоо. За, яг хуу энэнийг бол цаг хугацаал харуулна. Энэ 3 сарын 1-ээс өнөөдөр шинэ үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу шүүхийн тухай багц хууль хэрэгжиж эхэлнэ. Тэгээд энэ бол үнэхээр хараа тус шүүх байгуулагдчих жоо шүүхийн одоо хараа тус байдал хэрэгжиж जैन шудраг шүүхээр шүүлгэх энэ асуудал хэрэгжиж जैन үү гэдэг бол энэ цаг хугацааны л асуудал. Энийг одоо үнэхээр бид ард түмэн харна. Өнөөдөр бас нэг мөсөн уул бий болохыг ч үүсэхгүй. Энэ дэр бол одоо тэр улсын хурал төсвийг баталдаг боловсон хүчнийг баталдаг томилдог. Инхтер бол тухайн ялсан улс төрийн нам тэр шүүхийг удирдах ийм нөхцөл бололцоо бүрдсэн гэж би хүн хуульчийн хөвд, гишүүний хөвд үзэж байснаа. Би улсын хурлын суулган байнгын хороон дээр санал бодлоо илэрхийлж байсан. Нөгөө талаасаа бол өнөөдөр Монгол улсын үндсэн хууль заснаар шүүх Монгол улсын дээд шүүх бол
өнөөдөр шүүхийн дээд байгууллага байна. Монгол улсын үндсэн хуулийн заасан хүний эрх, эрх чөлөөг дээдлэж шудраг шүүхээр шүүлгэх шүүхийн одоо давж заалдах эрхийг хангах энэ асуудал бол учир дутагдалтай болсоо л гэж үзэж байгаа. Монгол улсын дээд шүүх гэдэг энэ байгууллага өнөөдөр тодорхой хязгаарлалтуудтай бий болсон. Ялангуяа өнөөдөр энэ шүүхийн хуулиар анхан бол давж заалдах шатны шүүхтэр бүх хэрэг маргааныг эцлэн шийдвэрлэдэг ийм хууль батлагдсан. Энэ хууль батлагдсанаар бол дээд шүүхтэр одоо давж заалдах хүний үндсэн эрх зөрчигдөх үндсэн хуулийн ийм зөрчил бий болсон гэж үзэж байна. Би бол авилг албан тушаалын гэмт хэрэг, мөнгө угаах гэмт хэрэг, байгалийн баялагийг ашиглахтай холбоотой гэмт хэрэгүүдийг анхан болон давж заалдах шатны шүүхээр эцсийн шийдвэр гаргаж байгаа нь учир дутагдалтай байна. Энийг бол Монгол улсын дээд шүүхтэр авчирж шийдвэрлэе. Дээд шүүхийн хяналтын шатны шүүхээр шүүх одоо боломжийн үрдүүлээ гэдэг ийм санал гаргасан боловч одоо энэ Улсын хурлын олонхийн шийдвэрээр энэ асуудал шийдэгдэагүй гэдгийг бас. Хэлийа. Ер нь шүүгчдийн ёс зүй одоо хариуцлагын асуудлыг бид байнга л ярьж байдаг л да, ямар ч цаг үед л ярьж байдаг. Гэхдээ шүүгч гэдэг ажил албан тушаалч өөрөө одоо сэтгүүлч гэдэг би ажлаа хэр ёс зүйтэй, хэр хариуцлагатай хийж байгаатай л адилхан л нэг одоо ажил шүү дээ. Гол нь тэр шүүгчийг, тэр сэтгүүлчийг гэдэг юм уу ажил үүргээ явуулах тэр одоо ямар байвал ямар хариуцлага тооцсон, яавал буруудах, яавал зөвдөхин гэдгийг л энэ хуулийн орчин, энэ нөгөө хуулийн зүйл залтаар л ингэж хязгаарлахыг хязгаарлаж, хориглохыг хоригдж л байгаа л асуудал шүү дээ. Тэгэхээр энэ хууль өөрөө ийм таны одоо яг ярьж байгаа шиг одоо цаг хугацаа харуулна, ер нь бол жоохон одоо олонх шийдэцэл асуудал шүү дээ гэдэг яриа бол одоо их л жоохон харамсалтай сонсогдоод байна. Энэ бол зөвхөн миний л үзэл бодол шүү дээ. Аа, тийм л дээ. Энэ бол миний хувь гишүүн, миний л үзэл бодол. Би энэ гээд илэрхийлж ирсэн. Гэхдээ энэ дэвшилтэй олон зүйл байгаа. Аа. Өмнө нь байгаагүй. Өмнөхөөс одоо дээрчсэн олон зүйл байгаа. Ялангуяа шүүхийн хараатус байдал, шүүгчийн хариуцлага сахилгын асуудал дээр бол одоо тодорхой зүйл заалтуудыг гаргаж өгснөөр онцлог байгаа. Одоо ийм асуудал гарвал зөрчил болно. Шүүгч хүн ийм асуудлыг хийж болохгүй гэдгийг бүр нэгвүрчлэж одоо 40 заалтыг бий болгож өгсөн. Наара бас онцлогтой энийг бас сайн зөвлж байгаа, муу зөвлж байгаа. Зөв зөв. Баярлалаа. Тэгэхээр альва хуулийг дагсан дүрм журмууд ингээ гардаг тий. Тэгэхээр яг зарим үед бол арай хитээдсэн гэх юм уу, хуулиасаа давсан журм өдр гарцсан, тэр нь эргээд одоо хуулиа зөрчсөн асуудал өдр гараад байдаг шиг байгаа. Тэгэхээр энэ дэр та ер нь хэр анхаардаг вэ? Яг олон нийт бол хууль нь ямар уу гэдэгт илүү анхаарад байхаас өш тэр нөгөө журм нь яаж одоо гарсан, тэр журмын үйлчлэл нь өөрөө ямар хэм хэмжээнд байгаа өдр гэдэг дээр нэг их анхаарахгүй байдаг шиг байгаа юм. Энэ дээр бол энэ шүүхийн хуулийн дээр тийм журмын асуудал гэж яригдахгүй. Аа. Энэ яг би зөвхөн энэ шүүхийн хуулийн яриаг байна. Энэ дээр бол үндсэн хууль зөрчиж үү, зөрчөөгүй гэдэг асуудал байна. Энэ дээр би үндсэн хууль зөрчсөн олон асуудал байгаа л гэж үзэж байгаа. Тэгээд энэ нэг одоо яаж хийх юм? Үндсэн хуулинд бол иргэд бас санал гомдлоо гаргаж өгч байхаа гэж би бодож байгаа. Ийм олон саналтай шүүх хуульчд байгаа юм байлаа. Зөв зөв. Гэшүүнээ би нөгөө зөвхөн энэ шүүхийн тухай хууль дээр биш. Ер нь манад хэрэгжиж байгаа хуулиудыг дагаж гарддаг энэ тогтолцооных нь асуудлыг асуугаад ахгүй юу? Дагаж гарддаг дүрм журмууд дээр ер нь одоо бас алдаа оноо гаргадаг шиг байгаа юм. Тэрэн дээр та ер нь ямар бодолтой байр суурьтай? За яг үгүй. Би амьдрал дээр одоо та прокурор хийжсэн хүн, тэ өмгөөлөгч юм хийжсэн хүн энэ ер нь нөхцөл байдлыг ингээ харахаар дүрм журм гэдэг бол тусгай нэг одоо байгууллагад тухайн одоо таны үндэсний олон нийтийн телевизийн нэг дүрм журмч гэдэг юм уу. Гэтэл шүүхийн тухай хууль бол өнөөдөр бид төр шүүхийн тухай хуулиар л ярилцж байгаа шүү дээ. Тэгэхээр шүүхийн тухай хууль гэдэг бол бие даасан хууль, шүүхийн одоо үйл ажиллагааг зохицуулсан үндсэн хуулийн дараа талд орох хууляа. Энэ бол үндсэн хуультай нийцэж гэнүү, нийцээгүй байна уу гэдэг асуудал өнөөдөр яригдана. Тэрнээс биш, одоо энэ хууль нэгэнт Монгол улсын хууль тогтоох байгууллагаар батлагдаад 3 сарын 1-ээс хэрэгжинэ.
За баярлалаа. Та түрүүн бас ярианда хальт хэллээ. Парламент, шүүх, засгийн газар, ерөнхийлөгч юм уу? Энэ бүх одоо институц, энэ одоо энэ статусын хувьд энэ бүгд уул нэг шатан дээр зогсож явах ёстой юм л юм штэ. Би биендээ хяналт тавьж, би биенийг одоо харж ингэж яад. Гэтэл зүгээр хуйлуудын ингэж зүйл заалтыг харахаа одоо энэ жишээ шүүхийн тухай хуйлан дээр ч юм уу их хурлаас ингэж субъектуудыг томилоод ингэж их хэлэхлээр магадгүй энэ жоохон хараат байдалд орох ч юм уу тийм зүйл ер нь ажиглагдж байгаа юу? Одоо эн чинь би түрүүн хэллээ шүү дээ. Шүүгчдийг бол олон цөөнхийн гэж байгаа юм дэрч. Ерөнхийлөгч. Иргэний нийгмийн байгууллагууд, хуульчдын байгууллагуудыг оролцуулаад улсын хурал сонсгол хийж, томилгааны сонсгол хийж томилно гэж байгаа. Гэтэл бол улсын хурлын гишүүн гэдэг бол өнөөдөр хууль баталдаг, хуулийн хэрэгжилт хяналт тавьдаг ийм л үндсэн үүрэгтэй. Гэтэл бол одоо нэг хүнийг томилдог, томилгааны сонсгол хийдэг. Одоо тэр нэг сая хүмүүс яриад байгаа юм да манай их хурлын гишүүд. Бид нар өнөөдөр хүний эрхийн үндэсний хөмсийг одоо сонгон шалгуулалтаар ингээ батллаа, томилгааны сонсгол. Энэ хүний эрхийн үндэсний хөмс гэдэг бол өнөөдөр улсын хурлын бүтцийн байгууллага. Улсын хурлын бүтцийн байгууллага яаж хэнийг сонгох нь улсын хурлын асуудал. Шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сарикалтын хороо гэдэг бол үндсэн хуулийн бүтцийн байгууллага. Тэгэхээр би түрүүн хэлсэн шүүх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл, ерөнхийлөгчийн институт өнөөдөр нэг нэгэндээ хяналт тавьж ийж энэ төрийн тогтолцооны үндсэн зарчим биелэгдэж төрийн одоо байгууламжийн хөвд манайх чинь парламентийн засгалт юм уус. Тэгэхээр бол өнөөдөр ерөнхийлөгчийн одоо эрх мэдлээс шүүхийг гаргаж яах гэдэг ийм одоо нэг улс төрийн шинж чанартай ийм үйл явдлууд явлаа шүү дээ. Тэгээд өнөөдөр тэр үндсэн хуулийн дээр чинь өнөөдөр бүх шүүгчдийг ерөнхийлөгч томилно л гэж байна. А гэтэл өнөөдөр парламент бол ингээд шүүх эрх мэдлийн төсөв санхүү боловсон хүчний сонгон шалгуулаад уул нь бол энэнийг бол үнэхээр тэгээд за ерөнхийлөгч томилдгийм байна. Гэтэл үнэхээр өнөөдөр энэ шүүгчдийг томилох асуудлыг тэр төрийн албаны зөвлөлгээд Монгол улсын хэмжээнд төрийн албыг удирддаг төрийн албаны хаагчдыг сонгон шалгуулдаг. Энэ төрийн албаны зөвлөл энэ нэг ахлах зохион байгуулъя. Улсын хурал энэ томилгааны сонсгол хий гэдэг ийм асуудлыг яриад энэ бас л дэмжлэг аваа. Үгүй тий. А энэ дээр бол өнөөдөр энэ шүүх эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл чинь тус тустай нэг нэгэ хянжиж төрийн одоо тэнцвэрийн бодлого. Тэнцвэртэй байх зарчим чи өнөөдөр байж ийж өнөөдөр тэр шударга ёс. Төрд итгэх итгэл. Тэр төрийн байгууламж мөн чанар нь өнөөдөр бий болох хэрэгтэй. Гэтэл өнөөдөр нийгмийн үг ярихад шүүх эрх мэдлийг хууль тогтоох эрх мэдлийн харьяанд авчирсаа л гэдэг ийм байдлаар энэ хууль батлагдсан гэж. Яг л тэгж харагдав. Эндээр би санал нэг зарим нэг зүйл заасан гэж харагдаад байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлэг за хоёул ингээ хууль буюу шүүхийн тухай хууль нэвтрүүл энэ сэдвээсээ жоохон халиад би бас оюутлын асуудал дээр таныг нэлээд байр суурь илэрхийлэхээс учраас энэ асуудлаас асуудал дээр нэлээд ярих гэж бодож байна. Гамбатар гишүүн бол үсгэлэн зарсан, бараг 1400 500 хуудас баримт ингээ цуглуулсан. Надад бол одоо мөн ч их хөдөлмөр шүү. Энэ их олон одоо бодвол бүгд л баримт байх та тийм ээ яг тодорхой баримтууд байх та гэж. Тэгэхээр юу гэдэг өсөлтөн зарлах хэмжээнд хүртлээ явж байгаа энэ асуудлыг ер нь та бас хоол тогтоох байгууллагат ажиллаж байгаа хүний хувьд юу гэж харж гээ нэ ер нь үнэхээр юм тийм хууль бос юмнууд хэр байх шиг байна. Энэ зөвхөн Ганбаатарын асуудал биш ээ. Энэ Монголын хууль тогтоох байгууллага асуудал биш. Энэ Монголын 3 сая хүн тамаарлт асуудал. Өнөөдөр Монгол улсын үндсэн хуулинд одоо байгалийн баялаг, ард түмний мэдэлд төр нийтийн өмч байна гэдэг ингээд цаацсан байгаа шүү дээ. Бид нар энэ байгалийн баялагаа ашиглаж бүгдээрээ тэнцвэртэй хүртэх юм зарчимтай байгаа юм. Гэтэл бол өнөөдөр энэ оюуд толгойн төсөл гэдэг энэ төсөл бол дэлхийн хэмжээний том төсөл. 2008-9 онд бол энэ оюуд толгой ашиглах тухай гадны байгууллагуудаа Монголын төр гэрээ хэлэлцээр байгуулагдаж улсын хурлын тэр
40 дугаар тогтоол, 57 дугаар тогтоолуудыг одоо дагуу өнөөдөр оюу толгоон гэрээ хилцээрүүд батлагдаж өнөөдөр явж байна. Энэ дээр бол Монгол Ардын нам засаг барьжсэн үеийн гэрээ хилцээрүүд хийгдсэн байдаг. Ардчилсан нам төр барьж байгаа үеч энэ гэрээ хилцээрүүд үргэлжил засварсан ийм асуудал байна. Өнөөдөр энэ ганцхан Ганбаатарын энэ яриад байгаа асуудал бол Ганбаатарын асуудал шиг би хариуцлагатай хэлье. Энэ дээр би чинь дахин дахин хэлээ гэдэг. Энэ Ганбаатарын энэ ярьж хэлж байгаа оюу толгоон энэ Монголын төр, Монголын ард түмэнд ашигтай байх энэ ашиг орлогын нэмэгдүүл энэ гэрээ хилцээрийг өөрчлөх гэдэг дээр бол олон улсын хурлын гишүүд энтэй санал нэг байна. Би ч гэсэн юм бодлоо. Өнөөдөр үнэхээр энэ ашиггүй юм бол Монголын ард түмнийг ирээдүйд өрөнд оруулах юм бол энэ оюу толгойг өнөөдөр энэ байдлаар нь ажилуулах ямар ч шаардлагагүй л гэж үзэж байгаа. Гэхдээ энэнийг бол өнөөдөр Монголд ашигтай байдлаар энэнийг өөрчилж, шинчилж, шинэ хилцээрт орж, хөрөнгө оруулагчтай ширээний ард сууж иж энэ оюу толгоон гэрээг шинжлэх асуудлыг энэ улсын хурл, энэ засгийн газар нэн яралтай шийдвэрлэх ёстой. Өнөөдөр бол энэ оюу толгоо гэдэг энэ том бидний одоо өвөг дээдсээс биднээс бурхнаас өгсөн монголчууд одоо 6 эрдэнэт шиг юм байна шүү дээ. Бид нар эрдэнэт гээд байгаа. 6 эрдэнэттэй тэнцүү хэмжээний ийм том орд. Гэтэл өнөөдөр энэ том орд дээр гадаадынхан засгийн газар улсын хурлын та одоо гэрээ хилцээр хийж энэнийг ашиглалтанд оруулсан. Гэтэл өнөөдөр бид энэ баримт материалыг одоо судалж байгаа юм. Миний хүүдэг судалж байгаа. Би олон юм дээр цаасан дээр сууж. Гэтэл бол энэ 22 оноос монголчууд ашкаа хүртэнэ гэсэн чинь сүүлд нь 37 он болсоо 51 он болчихсон шүү дээ. 2051 он болтой. Гэтэл энд би хардах асуудал байна. Яг тэгэхээр энэ тогтвортой байдлын гэрээ гээд нэг юм хийгээд тэгэл тэр тогтвортой байдлын гэрээний үед бол одоо бушуухан байгалийн баялаг зөөгөө гаргаад тэгэл нөгөө тогтвортой байдлын гэрээч дуусдаг. Монгол улс ч ямар ч ашиггүй болдог. Одоо Борог овол гэдэг байгаа шүү дээ. Борог овлын алтны 60 тонн чөлөөтийн алтны нөөцтэй 40-60 тонны алтны нөөцтэй алтыг 15 жилийн хугацаатай байхаа тийм гэрээ хийгээд одоо 5 жил нь бол тогтвортой байна гэсэн 5 жилийн хугацаанд нэгэ зөөгөөд бүгдийг нь авцсан. Монгол улсад юу ч ашиг байхгүй. Гэтэл бол өнөөдөр энэ оюу толгойг бол өдр шүнгүү зөөж байна. Өнөөдөр улсын дотор улс байгаа гэж бодож байгаа. Энэ бол зөвхөн хэтрүүлэг биш шүү. Энэ оюу толгойг удирдах байгаа энэ хүмүүс одоо оюу толгойн туузын гишүүн гөхтөл одоо 2010 оны үед бол сарын 40 мянган долларын цалин. Өнөөдрийн 120 сая төгрөгийн цалин тийм ээ. Жилд бол одоо ойролцоогоор бол нэг тэрбум 2-300 саяын цалин авах нь шүү дээ. Ийм одоо цалин авдаг. Тэгээ Монголын төрийг удирдах гэсэн Монголын одоо төрийн өмнөөс гадаадд сууж исэн улс төрийн хамаарал өх ийм хүмүүс энэ тууз удирдлагад байдаг. Гэтэл өнөөдөр энэ хүмүүст үндэсний эрх ашигын төлөө юу хийсэн? Монголын байгалийн баялаг, Монголын ард түмэнд ашигтай байхын төлөө юу хийсэн юм гэдэг энэ асуудлыг би бас ингээд гайхчил бодчих суудаг. Одоо чи жишээгээд бодъё. 2020 оны 2 сарын ихэр Монгол оронд коронавирусын улмаас онц байдал зарлаж бүх хилээ хааж тэ автомашин агаарын тээвэр төмөр замын хилээ хаагаад бүх хөдөлгөөнийг зогсоосон шүү дээ. Бидний гэтэл одоо монголчуудын 70,072 хувьцаа байдаг. Монголын одоо экспортыг тэр чигээр нь өнөөдөр авж явж байгаа 5 толгой нүүрсхүрл зогссон. Гэтэл бол оюу толгойл өдөр шөнөгүүл явж ирсэн. Тусгай гарч та. Тусгай одоо ийм дархан ирэхтэй. Гэтэл өнөөдөр тэр оюу толгойд үйлчлдэг Монгол улс ямар ч хөвөл үйлчлдэггүй нэг жишээ гэж үзэж байна.
Тийм. Тэгэхээр оюутгыг шалгах ажлын хэсэг ер нь үе үеийн засгийн газрын үед ч юм уу их хурлын үед ингээ гараад яваал тухайн үедээ ажлын хэсгийн дүгнэлт гарлаа гэж ноцтой мэдээлэл ийм юмнууд илэрлээ харагдлаа гэж ингээл мэдээлэл байдаг л да. Тэгээ одоо тэгэл тухайн үедээ нэг жахаа шуугж байгаа л тэгээд яасан ямар хариуцлага тооцсон юуг зогсоосон юуг нь одоо нэг химжилсэн те Алтан уугийн засгийн газрын үед байхаа 2013 онд чинээ сая долларын чөлөө акт тавьсан л гэж л байдیں۔ Тэгээд тэр актын биелэлт нь үнэхээр тэр нь улсын татварт одоо төлөгдсөн ч юм уу гүү ч юм уу гэж ингээл хариуцлал ингээд нэг шалгалт хийгээд аудит ороод тэгээд ямар нэгэн одоо зөрчил дутагдал илэрхийг тэрийг ингээд эргээгээд тэгээд тэр хариуцлагын үр дүн яаж гарсан бэ гэдгийг ингээд мэдээлэгддэггүй өнгөрөөд байдаг асуудал харагдаад байдаг байхгүй юу? Би зүгээр хууч хүний хөвдөч гэсэн Монгол одоо ард түмнийхээ бас байгалийн баялаг Монгол ард түм байгалийн баялагаа тэгш хүртэх энэ боломжийг олгохын төвжиж гэж бодож явдгийн хөвд бол би энэ оюут толгоон энэ баримт материалыг би сүүлийн одоо нэг сар гаруй хугацаанд одоо судалж байна. Гэтэл бол өнөөдөр улсын хурлын дөөч 57 92 гээд ийм гурван тогтоол гарсан байна. Яг энэ тогтоолууд заасан тэр илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах энэ улсын хурлын тогтоолуудад заасан тэр бодлогын бичиг баримтуудыг хэрэгжүүлэх талаар оюу толгоон төлөөлөн удирдах зөвлөл Монголын 34%-ийг төлөөлөө сууж байгаа хүмүүс тэр ажлын хэсэг засгийн газар энд бол маш хариуцлагагүй хандсан энэ үүрэг энэ өгсөн үүрэг чиглэлийг биелүүлэхийн төлөө ямар ч одоо бодтой алхам хийгээгүй гэсэн ийм одоо хувийн дүгнэлтээ өнөөдөр би сууж байна. Энэ үе үеийн засгийн газруудаас Алтан хуйгийн засгийн газар бол энэ оюу толгоон одоо ашигтай ажиллах Монголын ард түмэнд бас үр өгөөж ийн бий болгох. Энэ асуудлыг бас хамгийн их одоо хичээл зүтгэлтэй ажилласан ийм засгийн газар бага гэж би энэ баримтуудаас үзэж ярьж байгаа шүү. Тэрнээс биш би үнэлээд ярьж байна. За. Арчилсан намын одоо гишүүн арчилсан намаас сонгогдсон их хурлын гишүүний хөвд би энэ улс төрийн байр хандахгүй. Өнөөдөр энэ цаасан дээр байсан баримтуудаас харахад яг ийм л одоо нөхцөл байдал байгаа юм. За баярлалаа. Тэгэхээр нэгэнд арчилсан нам гэд ярьснаас мэдээж бас үзэгч олон мэдж байгаа тийм ээ ачаа гişүн я харахгүй одоо арчсан намын гişөө гэж. Тэгэхээр энэ арчсан намын гişүн хүн их хурлд ингээд бас байж байгааг одоо намын доторх эв нэгдэл үнэт зүйл нь ер нь хаана яваан бол гişүн энэ намын гişүн хүний хувьд бол та санаа зовноод л хоёр тамгатай хоёр даргатай болсон энэ асуудалт бол бас нэг хэлэх юм байгаал байх гэж бодож байна. Энэ зүгээр зөвхөн арчсан намын гişүүдийн ч сэтгэл зовоож байгаа асуудал биш ээ. Өнөөдөр Монголын улс төрийн намуудын энэ хуулийг яаршлах өөр шаарлалтаа байна. Энэ зүгээр арчилсан намд байгаа ч асуудал биш. Энэ улс төрийн намын хууль гэдэг юм өнөөдөр шинжилж шийдвэрлэхгүй бол одоо үнэхээр болохоо байсан. А нөгөө талаар бол арчилсан нам өнөөдөр хоёр тамгатай хоёр даргатай болсон асуудал бол арчилсан намын гишүүд дэмжигчдийн асуудал биш. Энд бол эрх баригч Монгол Ардын нам энд бол одоо тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж энэ одоо гал дээр одоо тос нэмсэн гэж харж байгаа юм. Оо за. Сонгуулийн үр дүнгээр одоо ялагдсан нам төвний удирдлага бол огцордог ийм арчилсан намын дүрмтэй. Энэ дүрмийнхаа дагуу одоо тухайн үеийн арчилсан намын удирдлагууд бүрэн бүрэлдэхүүнээр огцорсон тухай энэ нэг бол бүх хүн мэдж байгаа монголчууд бүгдээр. Гэтэл болвол яг одоо энэ коронавирусын энэ цар тахлын үед одоо намын хурал цуглаан гээл одоо тэр олон асуудал үүсч бас бэрхшээлтэй байл нь шүү дээ Монгол дүрм журмынхаа дагуу хөл ном хийн гээл. Тэгэл ингээ явж ятл их хурлаа хийж ятл одоо хоёр тамгатай болгоцсон. Тэрэнд одоо эрх барьж байгаа нам ямар хамаатай? Би зүгээр энэ миний хувийн бодол шүү. Ягаад гэвэл одоо ингээд яаж ч оролцох гээд оролцож чадахгүй л баймаар. Би чамд одоо жишээ ярья. Чи одоо нэг чиний компани захирал байлаа тийм үү? Чи тамга тэмдэг гээчлээ гэж бодъё. Хаячлаач өргөдөөлчлээ. Тэгээ чи тэр тамга тэмдэг
сониноор зарлуулна. Цагдаад бүртгүүлнэ, тийм биз? Тэгээд шинээр хийлгэх. Шинээр хийлгэх тухай өргөдлөө өгнө. Чи дор хаяж 7 хоног хүлээнэ үү? Тийм. Гэтэл бол бид нар энэ тамга шинээр хийлгээ гэж өргөдлөө өгөнгүүт өнөөдөр хүлээж аваад маргааш өглөө тамгыг гаргаад өгчин гэдэг бол би бол энд бол бас эрхээр өгч намаас бас тодорхой шийдэл гаргаж өгч энэ ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө бас ийм асуудал гаргасан гэж зүгээр хүүхний гишүүний хувьд бодож байгаа маа. Таны үзэл бодол шүү. Энэ бол миний үзэл бодол. Таны хардалт. Миний одоо хардалт ч юм уу гэхтээ энэнийг бол цаг хугацаа харуулна л да. Энэнийг бол тий. За тэгэхээр яг хоёул өнөөдрийнхөө бас зочны амирт би бас таныг урьж ирснийхээ олон сэдвээр л үзэгчтэй бас таны байр суурийг илэрхийлэхийг хүсэж байгаа. Тэр утгаараа би дараагийн нэг асуудал ярих гэдэг нь энэ ерөнхийлөгчд одоо нэр дэвшиж болох тухай болохгүй тухай асуудал, ийм эрхтэй эрэхгүй тухай асуудал ингээд бас яриад нийгэмд ингээд сошиал орчинд ч юм ингээд яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр та юу ямар одоо удахгүй бас ерөнхийлөгчийн сонгуул болгох ч уучлаар намайг бас нэг уул төрчсөн гэдэг юм одоо та нарын яриагаар бол тийм асуулт бас асууж яах гэж бити одоорой. Тэр өнцгөөс нь биш өөрөө та юу гэж харж байна? За энэ бол одоо өнөөдөр бас их олон нийтийг талцуулсан. Олон нийтэд янз бүрийн байдлаар маргаан дэгдээсэн ийм асуудлуудын нэг энэ яах аргагүй юм байгаа. Тэгвэл өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийг улсын хурлын гишүүн ч бай, кин ч бай тэрнийг тайлбарлах тийм эрх байхгүй. Үндсэн хуулийг бол зөвхөн Монгол улсын үндсэн хуулийн цэц тайлбарлаж дүгнэлт гаргадаг. Бусад хуулийг бол Монгол улсын дээд шүүх тайлбар гаргадаг. Өнөөдрийн одоо манай хуулийн тогтолцоо юм байна шүү дээ. Тэгвэл би бол өнөөдөр энийг бол сонгууль төхөөд улс төрийн намууд энэ дөр янз бүрийн байр суурийг илэрхийлж байгаа асуудал байгаа юу байгаа. Би зүгээр энэ их хурлын гишүүний хөвд биш зүгээр хуульч хүний хөвд бас өөрийн санал бодлоо бас хуваалцъя гэж бодож байна. Тийм ч учраас би бас асуучлаа шүү. Өнөөдөр бол Монгол улсын үндсэн хуулийн өөрчлөлтөөр Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвшчих хүн бол 50 настай. Сүүлийн 5 6 жил Монгол улсад амьдарсан Монгол улсын иргэн нэр дэвшнэ л гэсэн ийм үндсэн хуулийн заалт байна. Гэтэл би түрүүн чамд нэг бас нэг нөгөө Герман Ромийн одоо хуулийн одоо цохс ярьсан тийм. Цохс ярьсан. Энэ дээр бол тэр нэгдүгээр хуульд дээдлэх зарчим дээр нь хууль буцаан хэрэглэх үндсэл юу байдаг гэдгийг л тодорхой заасан байна. Гэтэл бол Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол улсын ерөнхийлөгчийг 6 жилийн хугацаатай нэг удаа сонгоно гэдэг энэ хууль 2019 оны 11-р сард батлагдж энэ хуулийн хэрэгжих хугацаа 2020 оны 5 сарын 25-наас л хэрэгжнэ гэж байна. Энэ 2020 оны 5 сарын 25-наас хойш л энэ хуулийг Монгол улсын нутаг дэвсгэр дээр хэрэгжүүлнэ үйлчилнэ гэдгийг энэ хууль өөрөөр заагаа өгцөө. Гэтэл бол хуулийг буцаан хэрэглэж болох болохгүй тухай тэр юм тодорхой заасан баг. Гэтэл өнөөдөр төрүүчийн ерөнхийлөгч 4 жилийн хугацаатаа 17-нд сонгогдсон. Гэтэл бол өнөөдөр энэ хугацаа тэр 20 оны 5 сарын 25-наас хоош асуудлыг энд яригдана. Нэгдүгээр асуудал. Хоёрт нь бол одоо нэвтрүүлэг дуусчихжээ шүү. Тавчгайлч. Хоёрдах асуудлыг юу вэ? Өнөөдөр Очирбат ерөнхийлөгч гээд байжсэн тийм ээ. Манай практик байж байгаа. Очирбат ерөнхийлөгч улсын баг хурлаас нэг сонгогдоод дараа нь ерөнхийлөгчийн хуулиар 2 удаа сонгууль явуудаад
ингэж одоо ерөнхийдөө сулж исэн юм а. Тийм учраас тэр эрх зүйн байдлын дордуулах ч гэдэг юм уу энэ байдлын үүднээс бол одоогийн ерөнхийлөгч нэр дэвших бүрэн одоо боломжтой гэдэг нь энэ үндсэн хуулийн нэмэлтээр харагдаж байгаа юм аа. За баярлалаа. Хуульч хүний хувьд бол та өөрийн бас байр суурь одоо дүнэлтээ хэллээ. Ингээ манай өнөөдрийн цаг үйлс бодол нэвтрүүлгийн зочны хоймор улсын их хурлын гишүүн ажиа оролцлоо. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та нарын уран бүтээлч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Ингээ дараагийн дугаараар уулзцай. Баяр та үзэгчтэй.